Сайхан уу эрхэм үзэгчтэй. Өглөө бүр үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч байхыг өрөөгөөд шинэ 7 хоногийн мэндийг хүргье. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн онцгой нэгэн дугаарыг үзэгч танд хүргэхэд бэлэн боллоо. Одоо хамгийн түрүүнд өнөрөө эмчээс ирэж, өнөөдрийн өрнүүн их ажлынхаа талаар ярилцах болно. Өглөөний мэнд үзэгчтэй өнөөдөр шоуны маань 6 дахь өдөр болж байна. Энэ дээр миний даалгаврыг өнөөдрийн даалгаврыг тавьчихсан байна. За өнөөдрийн даалгавар маань мөнгө өсгөх даалгавар байна. Энд би нарийн бов буюу кейк хийх юм байна. За нэг хүний орцыг бичсэн байна. Дээд гурил 500 г, элсэн чихэр 300 г, ванилийн сахар 1 уут, бейкинг пудер хөөлгөгч 1 уут, өндөг 6 шигшиг гэж байна. За энэ эмэгтэй хүн болохоор би гэртээ байнга нарийн бов хийдэг учраас зүгээр өөрөө юм шиг л зүгээрстэй инээд хүрэл ороод ирлээ даалгаар. Тэгэхээр одоо хамгийн гол нь энэ нэг хүний орцоо би одоо өөрийнхөө үлдсэн мөнгнөөс авах юм шиг байх юм. За тэгээд өнөөдөр бас хүнсний зах орох юм байна. Тэгвэл бас өдрийн 500 төгрөгийн худалдаа авалтаас давхар хийн гэж бодож байна. Яг тэгвэл би өнөөдөр өндөг авъя гэж төлөвлөд байсан. За тэгэхээр өндгөө би бөмбөрөөс очиж аваа нөгөө нэг хямдхан авсан 180 төгрөгөөр авсан. Бөмбөрөө очиж авахдаа даалгаварт орсон 6 ширхэг өндөрөө өөрийнхөө бас өндгөө авч магадгүй юм байна. За ванилийн сахар, бейкинг пудер болохоор эн чинь яг нөгөө орцоо голгоод байдаг яг нарийн яг тохирсныг авахгүй болдгоо. Манай гэрт одоо хамгийн байнга өдөр тутам хэрэглэдэг нь бол ванилийн сахар нь нөгөө оргилын оруулж ирдэг гүтэн гүйс гэх Германы брэнд гэдэг. Тэр бол яхахгүй нэг нэгээр ингээд савлцсан. Тэгэхээр нэг уут гэж байгаа тул бодвол тэрийг хэлж байгаа юм шиг байна. За тэгэхээр би оргил руу орно. Эсвэл бөмбөр дээр бас задлангаар худалдаалдаг бас амтлагч юм уу нөгөө соод янз бүрийн хужир жижиг сажиг юм зардаг тийм лангуу тасагнууд гэдэг тэндээс авч магадгүй. За нөгөө Gipil брэндийнхаа өндгөө хавлнаа. За өндгөө урд нь би өндөгтэй помидортой шүлгээхтэй бас хитрхийн нарилаад шар цагаан хоёроор ялгаад байсан. Өнөөдөр тэхгүй нэг ширхэг өндгөө өөртөө зарвилчнаа. За тэгээд энэ дээр ягаад юм ялгаж аваад байгаа юм гэхээр би бол өндгөө гэртээ ингэж ашигладаг юм да бас давхрын ач тусаа холбоод. Ерөөсөө өндөгний гол юм чи ерөөсөө энэ юу гэдэг штэ энэ тижээж байгаа. Энэ дотор нь юм хальс байдаг. Сая өглөө усаад би нүрээч угаасангүй. Тэгэхээр бассейнд орохоос өмнө хааштай бассейн би нүрээ угааж дүүшинд орж таараад. Тэгэхээр энэ хамгийн тижээлэг хэсэг буюу энэ хальсны дор байгаа энэ өнгөн хэсгийг нүрэндээ төр зүр түрхчихье. Энд чинь тижээл болно. Бүтэн дэгдээхээ тижээх гэжсэн шингтэй бодис байгаа шүү дээ. Тэгээ өнөөдөр ч ингээ одоо юу чинь бассейн руу орно нэгдүгээрт. Өчигдрийн хоол маань одоо шингэж л байгаа тийм ээ. Бассейн руу орно. Дээрэс нь нөгөө нарийн боовнд очиж штэ. Тэгээд нарийн боовндээ бас үнэрт нь бас ханаад болно. Тэгээд өөрөө. За энийгээ бас үлдээчнэ энийг жоох юм аа. Тэгээд эн чинь л эмгтэй хүний зам болчиход байгаа юм да. Жоон юм хэрэг болно гэж юм уу тийм. Гэтэ тийм шиг мал хамгийн витамин С чинь гүзээлцгийн дагуулагддаг гэж байгаа юм да. Тэгээд дээрэс нь энэ жуус маань ногооны орцоор баяжуулагдсан 5 дахин баяжуулсан фабер илүү агуулсан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүнсний эслэг чинь юунд хэрэгтэй вэ гэхээр гисийг гөрүүлзүүлж өгнө махта уулны дараа. Мөн фабер болохоор энэ сахарыг бууруулах нь ижиддэм байна. Тэгээд энэ жуусанд агуулгаддаг файбер гэж болно. Үгүй бол манай дээр тэгэл 10 будаа хүч удаа чинь бас файбер шүү дээ. Гоё нэ. Дээрэс нь би энийг чи нөгөө хичнээн нөгөө хайруулын тавг маань тос голдгоо ч гэсэн одоо тосгүй ч гэсэн шарж болно гэсэн үг байхгүй юу? Би энийг болохоор нөгөө маслтай авсан орс масл гэдэг нэг грамлж аваад байгаа. Тэрүүндээ харихаар үнэхээр зөөлөн. Аамд уусаал энэ баг 5-7 чмоор л. Уг нэг ширхгээ талах байсан бол. За одоо тэгээд талхаа эсвэл баринда өнөөдөр нарийн боовны цех дээр очихоор бас тэндээсээ бас сурж мэдхээр юм сурна л гэж бодоод байгаа шүү дээ. Би бодох нь одоо энэ
кейк хийх гэж байгаа болов кейк гэдэг чинь мэдээж тэгээ нарийн боо кекс л гэсэн үг шүү дээ. А гэхдээ нөгөө кап кейк гэдэг нөгөө аяганд хийчдэг юм жижиг нөгөө кейкнүүд байдаг. Тэгээд бодвол тэрийг аваад жижигнэр борлуулад тэгжээж мөнгө өсгөх юм болов гэж бодож байна. Нэг том кейк хийчихээр одоо тэр чинь царай мотож болж магадгүй тэр болгон хүн аваач үгүй ч үү тийм ээ. Тэгэд манай бодвол гудамжинд борлуулж магадгүй. Шинэхэн өглөөтэй золгосон бидний яриа бүсгүй хүний гоо сайхан мэдрэмжийн талаар байлаа. Манай өнөрөө эмчихээр бол эмэгтэй хүн гоо үзэмжээ өөрсдөө л бүтээдэг, гайхалтай урам мэдрэмжтэй. Гэхдээ үүнийг зөвхөн мөрөндөө өнгөнгийн хамт торго нөмрөөд мөч болгонд алт эрдэнэс зүгээд ч юм уу нүрээ оон гисгэр будаад шийдчихдэг зүйл биш гэсэн шүү. Өнөрөө эмч нэг үе бодвол бассейнд сэлэх дөрвтэй болсон байгаа үзэгчтэй. Багштай багшгүй хичээлсээр байгаад хөвөөд байдгаа бодоход сэлдэг болсныг та харж байна. Ямарваа юмд хүн өөрийн гэсэн сэтгэлээр хандаж хичээх юм бол сурдаа гэдгийг манай өнөрөө харуулахыг хичээсээр л байна. Бас болоогүй бассейн сэлэхтэй хүртэл типко жүүстэй гэлгэн шүү. За сайхан марлаа өглөөний өмнө үзэгчтэй бүгдэнд нь өглөөний өмнө түргэе. За өнөөдөр миний ажил бол одоо кейк хийгээд одоо худалдан өөрөө кейк хийгээд тэгээд худалдах тийм бизнесийн тийм юм байгаа юм байна. Тэгээд энэ ахлах тогоочоос бол бидэнд заавалчгүй одоо нэг 21,000-аас нэг юм кейкэнд орох тийм материал авраа гэсэн. Тэгээд тэр материалыг би авах хэрэгтэй болж байна. Тэгээд энэ дээр бол одоо кейк хийхэд бол одоо дээд гуул 500 г авах хэрэгтэй юм байна. Одоо дээд гуул 500 г-гаар чинь би гурил одоо задгаал зардаг газар одоо барсал байгаа тийм ээ. Элсэн чихэр 300 г гэж байна. А гэтэл би нөгөө элсэн чихэрээсээ нэг 125 г элсэн чихэрээ оруулчих гэсэн чинь бас болохгүй заавал худалдаж авах хэрэгтэй гэж байна. Тэгээд ванильны сахар 1 уут гэж байна. Пакинг повдер хөөлгөгч гээд 1 уут гэж нь өндөг 6 ширхэг гэж байна. А өндөг 6 ширхэг гэхээ одоо нөгөө гадуурч одоо 180 200 өндөг гэж жижиг өндөг байгаа. Эсвэл одоо том өндөг ба 300 өндөг байгаа. Энэ дээр сайн бодох хэрэгтэй юм байна. Тэгээд одоо энэ сайхан даалгавартаа одоо гаргаж байна. Би өөрөө амьдралдаа кейк хийж үзээгүй. Одоо тийм болохоор одоо би нэг өнөөдөр ахлах тогоочхон одоо заавраа энэ кейк хийгээд тэгээд дараа нь гоё өнгөлөө чимэглээ тэгээд гадагшаа гарч борлуулалтаа их юм байна. Борлуулалт хийхдээ хүртэл тийм ээ яг одоо нэвтрүүлгийн зүгээс тийм ээ тодорхой хэмжээний одоо хэд хэдэн газрууд тавьж байгаа суглах юм байна. Тэнд сугалсан газараа очиж бид нар борлуулалтаа танихгүй хүмүүс борлуулалт хийх юм байна. Тэгэхээр энэ бас шудраг байх нь. За ингээд одоо би мэдээж өглөөнийхөө цаг уун овёсондоо сахар хайж унаа. Би ч одоо өнөөдөр би өглөө босоод жигнэхэд бол 90-500 болсон байлээ. Тэгэхдээ одоо би нөгөө 94-400 ирсэн шүү дээ. Тэр чинь би бол 92 болцсон байсан. Тэгээд нөгөө энэ нэвтрүүлэгт 2 хоногийн өдөр орно гэж мэдэнгүүдээ хамаагүй идчихсэн байхгүй. Тэгэхээр нэг 2 кг таргалаад орж ирсэн.
жин нэмээд тэр чинь нөгөө худлаа хөөнгүүд гэхгүй. Нэг хөөгөөд одоо нэг сэвсгэр өөх байдаг. Одоо энэ хүний өөх чинь ингээд хатрангаад хатуурсан олон жил хатуурсан байдаг шүү дээ тий. Тэгэхээр нөгөө таргалахаараа айгуу тийм хөөсөн одоо тийм сэрэг өөхтэй болж жин нэмдэг байхгүй. Тэр бол айгүй хурдан ингээд нөгөө жин хайж болдог. Тэр нэг хатсан тэр нэг олон жилийн тэр нэг өөхийг арилгахын тулд одоо бас нэлээд хүч хөдөлмөр ер нь фитнест явж байгаа усуд бол тэгдэг шүү дээ. Овоо жин хайж яснаа зогсчлаа гэдэг. Тэр чинь нөгөө л нэг айхтар өөх чинь ингээл зүгдэл үлдээд байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэрийг өшөө нэлээд хүч хөдөлмөр зарж иж тэр өөхийг бол арилгах хэрэгтэй. Олон жилийн тэр одоо бүр ингээд эд эргэтэн болоод ингээд бүр ингээд ингэсэн тийм хатуу болцсон тийм өөхийг бол арилгах хэрэгтэй тий. Тэгээ өөх хатуу арилгахад ингээд амчгүй ингээд энэ минийгээ барихад ингээд нөгөө зөөлрсөн байдаг. Өтгөнөө хийнэ. Орж ирэнгүүт мах үнэртэж чинь нэгэндээ үлээ тий. Бидний хоолоо хийхэд та нар юу яадаг байх та? Өлсдөг байх та. Яг бидтэй л адилхан яваад хоол нь орж байгаа харагдахгүй байх юм. Ээжлэл хоолнд ордог байх та. За энэ одоо гипил брэндийн халуун савнд хийж чинь энэ гипил брэндийн одоо бүх юмыг би одоо хэрэгжилж байна. Хэрэглгээд аягүй гоё тийм гар тааламжтай энэ таг нь үртэл одоо пиавр ингээд салдаг. Бас энэ хажуудах синжин үрдэлтэй мэн өөр ингээд зөв нэг ганц коннод дараал салцдаг болохоор энэ тийм зөөгөөд аваа явахад айгүй тохиромжтой юм байл. Тэр нөгөө нэг би энэ хөргөснөөс гаргаснаа хийхгүй. 500 төгрөг би өндгөөл ав. Үлцэн мөнд чихрээ ав. Ахаа чихрэнд яг ч ногсон байлээ тий. Тийм чихэр өгсдөр нэмүү чихэр өрсөлдөхстэй нэг чихэр өгчөөд хуваачгүйгээд хоёлаа. Тэг хуугаад идсэн үстэй утгаар. Нөгөө хүн чинь харин өрсөлдөгч мэн харин юу иддэг юм бэ л. Чихэр нэг иддгүү чихэрнээс гарцсан гинэ. Чихрэн дургу эмгтэн хүн бас байдаг юм бэ. Манай ихнэр манад ч ингээд ийм том набар ингээд манай хүү бид гурав ч ингээд дундаа тавьчаад орой тэгээд зургт үзэнгээ зүгээр юу ч болоог юм шиг л идэж шнэ гээл. Асуудалгүй идэж шнэ. За сайхан. Ооштой дандаа зогсоогоор идэх юм. Бити зогсоогоор мэджээ гэд. Чимдээ маань нөгөөх л уламжлалт овёосоо идээд гомтой шүлөө хийж аваад өнөөдрийн даалгавартаа гарнаа. Энэ удаагийн даалгавар Монголын мастер тогоочдын холбоон дээр очиж мастер тогоочдын удирдлаганд ор кекс хийж түүнийгээ борлуулах юм. Хийсэн кекээ борлуулах тал дээр бизнесмен хүн алдахгүй айлтгүй баха. Харин хийх тал дээр ч жаахан асуудалтай л болов. За юу ч гэсэн амжилт хүсье. Тэгээ манай одоо энэ залуучууд бол би ингээд амьдралаар хараалгаа л да. Тэгэл ингээд хараад байхад ерөөсөө нэг тийм байна нөгөө нэг дэндүү мөнгөний нөгөө сахилга бат. Үнэндээ сул байна. Зээл их авахын одоо танд одоо өвлийн гутал байгаа л бол тийм ээ. Бүтэн байгаа бол ахиж өвлийн гутал авах хэрэггүй шүү дээ тий. Нэг өвлийн гутал бүтнээрээ байж тэрийг бол хэрэглэх хэрэгтэй. Би саяхан энэ жишээхэд нэг Канадад нөгөө манай охин 10 жилийн сургуулийг төгсөөд би тэнд одоо онгоцны баяр дээр очиж байгаа байхгүй. Тэгэхэд би бол зүгээр одоо яг энэ хувцастайг энэ ногоон бич энэ одоо их удаж байгаа л дээ. Энэ ногоон бичагтайгаа ингээд тэгээд нэг цэнхэр өмдтэй тэгээд маказаны гуталтай тэгээд нэг цамцтай очсон чинь би тэнд хамгийн гангана нэсэн. Эцэг эхчүүдээс нь хамгийн гангана. Юу гэсэн үг вэ? Би тэгээд гайхаад нэг эцэг эхчүүд гоёдгом үсэн чинь ерөөсөө бүхэлд дээр ийм шүү дээ. Ерөөсөө дандаа л ингээл нэг угаасан юм шортер самц нэг джинс өмд тэгээд нэг парвасан гуталтай. Тэгэл ерөөсөө бүгдээр энэ ерөөсөө хэрэглээ юм ямар Канада чи ямар хөжилтэй улс илээ те. Гэтэл одоо энэ чинь иргэдэн ингээд ийм хэрэглээгээр амьдрал сурцсан. Тэгээд одоо энэ гутал нь бүтэн байхад гутлаа л өмсдөг те. Мэдээж гоёлын гутал янз янзын гутлууд байгаа л да те. Гоё юмдээ бол ингээд зориултаар өмсдөг юм байдаг баг. Гэхдээ яг ингээд энийг хараад байхад нөгөө бид нар нөгөө утасны одоо номернээс болоод машины номернээс болоод те ингээд хүнд харагдах байдлаараа одоо хүнд тоогдох юм уу тийм нөгөөдүүд нь ч бас тийм байхаар тэрүүгээр нь тоочих годох юм. Тэгээд нэг тийм байдлаар ингээд шал тийм бас их юм тийм ганган тансаглал одоо нэг хүнд нийтэр олгосон юм уу лаг гэж бодоолгосон юм уу дандаа тийм нэг гаднах үзмжинтэй тийм ингээд анхаарал тавиаддаг. Тэгэхээр энэ бол одоо бидэнд бол айгүй том эдийн засгийн бол
айгу утгагүй байдалд оруулаад байгаа байхгүй. Тэгээд их зээл авах юм, зээл аваад их тансаглах юм тийм ээ. Тэгээд идэж уух юм тийм яасан ч их баяртай юм. Энэ олон баярыг одоо болмоор байгаа байхгүй. Тэгээд энэ баяраас баярын хооронд амьдралахын тэгээд одоо энэ олон баярууд одоо бидэнд бол бас эдийн засгийн бол бас юу яаж шүү дээ. Одоо цагаан сараар ихэд одоо яг хөө боломжтой нэг нь ингээл болж бүтээл яхад одоо айл болгон ууц тавих хэрэгтэй юм уу? Айл болгон гарын бэлэг өгөхтэй юм уу? Зүгээр хамаатан саднууд хоорондоо цуглаад тэгээд нэг сайхан ээжтэйгээ золгоод өгчтэйгээ золгоод хоорондоо сайхан золгоод идэж уугаад тэр нөгөө нэг бууз муузаа идэл тэгээд гарахт нь одоо нэг үндэсний үйлдвэрийнхаа эмэг ч юм уу эсвэл одоо мөнгө төргөө ингээд бэлгэлчих болно шүү дээ тийм ээ. Тэгэхмэс бид нар ингээд ямар нэг юм үйл хийхдээ дандаа эргээд нөгөө буцаад надад бидэнд Монгол улсад маань ямар үр өгөөжтэй вэ гэдгийг бодох хэрэгтэй. Гэтэл цагаан сараа ихтэл одоо 34-аас бараг 40 тэрбум төгрөг урагшаа явдаг гэж байгаа шүү дээ. Нөгөө бэлгэнд. Тэгээ тэр бүхний чинь бид алдаад байгаа байхгүй. Ерөөсөө маш их алдаж, маш их одоо гадны хөрөнгө оруулалт нэгэсэндээ Монгол улстай байгаа хэрнээ гадны одоо ирээн болон одоо гадны улсуудыг одоо хөгжилд хувь нэмэр оруулаад байгаа байхгүй. Тэндээс худалдан авалт хийнэ гэдэг чинь тэр чинь тэгээд тэр улсад хөрөнгө оруулалт хийж байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Гэхмэстэй ингээд болж игэл өөртөө хөрөнгө оруулалт тэгээд бөө үнэхээр одоо ингээд болмооргүй бол одоо бие биендээ мөнгө өгөөд тийм ээ. Тэгээд ер нь энэ их олон брэнд төөдөг тийм ээ. Заавалжгүй брэнд төгөөл ингээд хуцлаад ингээд тэгээд явах шаардлагагүй бас нэг хүнжлэгээр хөрөөж игээд тэгээд сарынхын цалин сайн тооцоолоод тийм ээ. Тооцоолоод одоо энэ сарынхын цалин бид нар ийм дүүрэн ийм мөнгөнд бид нар цаашаа далт хий энэ мөнгөөр нь ингээ энэ сард одоо ийм борлуулалт ийм зарлагтай байна гэдгийг бол хүүхдүүдээ хажууд суугаад тийм ээ хүүхдүүдтэй бас боломжоор бас боловсрол олох хэрэгтэй л дээ. Гэх мэтлэн бид нар мөнгийг бид нар бол олж чадж байна тийм ээ. Мөнгийг бид нар бол олж чадахгүй байгаа биш. Харин бид нар мөнгөө яаж үрж чадахгүй байгаа байхгүй. Ерөөсөө үрж зарлагдаж чадахгүй. Тэгэл дандаа нэг байгаагийн ирээр л ерөөсөө үрээд тэгэл одоо зээл тавиал одоо мэдгүй 5 хүүхэдтэй 20 өрөө байранд амьдардаг тийм төсвийн байгууллагын ажилчин цалингийн зээл аваад одоо 200 машин аваад яах вэ? Жиндэгийн маань хэлэх гэсэн зүйл бол ердүүл хит их тансаглалаас татгалзаж илүү зардал гаргахаа л байрчих гээд байгаа юм шүү дээ. За 1500. За сахар 300 г авчээ. За 454 тий. За баярлалаа. Одоо би кек хийх гэж байгаа. Кек хийгээд зарна. Би одоо тэр өндгөн дээр санаад болж байна тэр. Кек хийгээд зарна. Би 50 төгрөг авчихсан. Би 500 г-ыг авах гэсэн байна. За ванильны сахар бий юу? Дотор пакинг повдер хөөлгөж байна. Дотор байгаа дөө өндөг. За эндээс баярлалаа. 50 төгрөг авсан. За гаднаас би өстө нэг хуулж сайн чадна. Хүнийг дойрооч бол сайн чадна. Манай багш тэгж үлдээ нөгөө чи нэг сайхан хуулаа сурч байгаа. Тэгээд явж илээ. 160 мараа өндөг бай. Оо, би нөө жижиг өндөг хаанаас авах юм? Ийм жижиг өндөг байдаг юм шүү дээ. Жижиг өндөг олоогүй юу? Олоогүй шүү. Энийг чигээр хамгийн сүүлд нь инвэцийн гэрэл гэж байгаа. Тэрэн дээр жижиг өндөг байна. Инвэц. Ванильны сахар байгаа юу? Ванильны сахар байна. Ямар үнэтэй вэ? 1200. Ширхгэр авч болчих шүү дээ. За, хэдийг авах? Би нэгийг л авъя. Ванильны сахар нэг уут гэсэн. Өш инээс чи хэмт байдаг юм уу? 1200 яг уу? Дураараа аваад. Яг уу? 124. За. Та надад уут өгөөч чи. Уутаа.
Тий, ууттай байна. Энэ юу ч тийм их орох уу те? За, би 124 өгөн те. Өшөө нэг пакинг повдер байгаа юу? Майх ба. $800 84. Яг сайхан. Ихчээстэй сайхан задгаатай байна. Энэс ширхгэр авъя гэж. Би нэг л авах гэсэн надаа. Байган повдер хөөдөгч нэг уут гэсэн. За би хэдэггүй. 200 төгрөг 6200-аас 6200. 200 төгрөг өгөн те. За баярлалаа. Одоо 3 авчлаа. Банкн повдлэр юм биш үү? Тэгээд нөгөөх нь сахар ямар үлээ? Нэг юм сахар уут. Тэгээд 9 чихэр. Тэгээд одоогийн мэдлэр авчаад байна. Одоо ч би ваниль сахар авчих. Ванильны сахараас 9 чихэр авсан. Банкн повдер одоо өндөг дээд бол. Сайн уу? Нөгөө жижиг өндөг байна уу? 240. 180 байгааг юм уу? 100. Гадар хямдхан хаана уу? Мэдгүй нэг өндөнөөний өмнө өссөн маш дээ. Тийм үү? 240 болцсон юм уу? Зүгээрээ гарахгүй шүү дээ. Би хаа чинь өшөө хаагур тийм хямдхан байдгийг. Өндөг. Ер нь ирж байгаа өмнө тийм ойлгомжтой л байна. Яг хин рүү ярьж байгаа юм. Эхнэр лүг яриа та. Тэр л гоо. Тий. Яг Өндөг хямдхан өндөг хаана вэ? Манай хүн ч уцаа. Танаа мэдээд ажилласан чинь уцсан хэрэглээ. Би Наач нэг бодлоо. асууж. өнөө өчрөл хэлчихсэн тийм үү? Тэг юм хэлэхгүй зүгээр би асууч. Байна уу? Сайн байна уу? Инвестицийн компани мэдээлэл ажилтна уу? Би юм сонирхсан ба танаа нөгөө нэг жижигэн өндөг байдтэй залуу дахианы өндөг. Тэрийг ер нь гадуур хідээр зарж байгаа юм бэ? Би тэрнээс нэг авах хэрэгтэй юм. Авах ёстой маа. Тэг хаана хямдхан зарж байгаа юм бол энэ мэдээллийг өгөөж би энэ бас телевизэд оролцож байгаа, реалити шоуд оролцож байгаа юм тийм оролцогч байгаа. Тэгээ би нэг хямдхан өндөг авах хэрэгтэй байхгүй. Тэгээ би мэдээллийн ажилтнаас нь би бас Манай төв яг мартны зүрдээс тавуулгаа бас дотроо байхгүй. Энэ бар цагтаар нэг бүсгүй зарж байна. 244 гээд. Тэр шатны дөрөв. Тий. Тэр нас чуулганы эсвэл манай яг мартаас өөр авах байхгүй байна. Одоо өөр газар бол 180 мая гэж байхгүй те. Байхгүй. Одоо хамгийн доод үнэ Яна 240 авч болно. 240 авч болох юм байна. Өөр газар мазар бол 230 220 гэж байхгүй мэн те. 240 авахд бол боломжтой гэсэн үг юм байна те. Би нэг өрсөлдөгчөө бас надаас хямдхан өсөө жижиг өндөг хямдхан авчихъя гэж бас бэлтгэн хардаад тий. Бүр өшөө жижиг тэрнээ жижиг хямдхан авах манай яг мартад наатаас жижиг хямдхан байгаа. За тэр яг үнэ наатаж авах гэдэг. Ийм ар танаа ийм ар чи хаа тэр нь үнэн ямар үнэтэй вэ? Би таньруу ирээд хөө. Та аавны хэмэл би тэр гэж хатгалуулаад нэг хэдийш үлдээч. Тэгж болох уу? Ийм артад ингээд нөгөө өндөг байна уугүй мэдээд тэгээ эргээ хариу өгнө. Би яг аавна ямар үнэтэй байдгийг. За би үнээс тавьчихлаа. За тэгээ тэгвэл ахын дөө гялс эргээ залгачихсан. Тэгээ ахын тэндээс очиж авъя. За ахын тэмцээнд оролцож байгаа. За баярлалаа ахын дөө. Байна уу? Ширхгэн 180-аар зарагдаж байгаа юм. За тэр 100 ширхгэн 180-аар зарагдаж байгаа. Тэр нь хаана вэ? Одоо юу штэ хаул тавар штэ. Хаул тавар за. Хаул таврын уулзраад яг оршоо ирэнгүүтээ дөнгөж иргээд эхний харан дахиад зүү ирэх чинь барьж байгаа барил урдуур гэсэн үг. За хаул тавраар урагшаа ирэх нь байна те? Тэг хаул тавраар урагшаа иргээд урагшаа манай ашигтай тагааллах явдал амар ордон штэ. Тий.
Яг тэр замаараа ирээд тэгээд шууд зүүн ихнийхэр нэрчнээ барьж байгаа төгс одоо харалтаа үүсэж байгаа. Яг тэр барьж байгаа урдуур нь зүүн гэсэн зам байгаа. За. За тэрнгээр ороод замаад авч хахад шинэ замаар одоо варвар талч нь яг март баян өндөг энэс том самбар байгаа. Тийш очил доор нэрийн гэмээр тэндээс 180 тавьж байгаа. За ах нь одоо ингээд шууд очлаа 180 өндөг байлгаж араа за. За хэдийг авах вэ? Би одоо Би 6 ширхэг өндөг авах ээ. 6 ширхэг. 6 ширхэг үү? Тий. За. Би 6 ширхэг 8 ширхэг ч авч магадгүй тий. За ах нь ингээд одоо очлаа за. Нэвтрүүлэгт орж өрсөлдөж байгаа хүн ийм л байх ёстой гэсэн шиг чимдээж утсаар ярьж, ирж, хайж, сургалсаар байгаад залуу дахианы өндгөө олоод авлаа шүү. Гэхдээ өмнөх хоногудад ийм хямдхан өндөг байдаг гэдгийг мэдээгүй нь харамсалтай. 500 грамаараа савлсан гурал байдаг юм уу? Гэхдээ грамаар зарж л байгаа. Тийм зарахгүй байна гэж. 3 грамаар зарж ийн ах энэ дөө. Нийтгүй одоо наа 500 грам гурал авсан би 500 грам гуралаа авахгүй юу гэж. Грамаар зартдаггүй ч. Тэгээ үүрэг даалгамаар нь бас нэг юм бол боддог. Нөгөө үнтэйгээ яриад грам дундаа авъя гэж хэлээ. Байна уу сайн уу өнөрөө найзаа? Би яга өрсөлдөгч Чимэд-Очир байна. Оо За ажил төрөлд ажгүй юу? Юу овоо юм уу цуглуулж явна уу? Юм уу цуглуулж явна уу те? Оо найзаа ингэж байна. Энд чи гадуур ч нөө дээд гурал 500 г авсан шүү дээ. А тэр чинь 1 кг-ээр нь зардаг юм байна. харин тэгээ талахгүй гэж бодож. Юус талахгүй. Тэгэхээр хоёулаа дундаа нэгийг авчих уу? Тэгэхээр яаж тэрийг тогтоохоо тэгэхээр тогтоох болно гэсэн. Болохгүй шүү дээ. Гэхдээ 1 кг гурил аваад би тэр талж штэ. Тэгэхээр чин би тэр чин 5 ингээд болчих штэ. Тэгэхгүй энэ чин 500 г гурил байхгүй штэ. Тэгээ хэлэн хэдээр авчих. Хэлний 1300-ыг чин дээд гурил. Үнтэй байна. Үнтэй байна. Тэгээ. Эсвэл өөрөө тэмээ гурил хаанаас авдгийг. Тэндээс 1 кг гурил аваад хоёулаа хуваачвал яадаг. Тэгвэл нөгөө 500 г гурил зардгүй юм штэ. Заавал худалж авах гэсэн. Би бол байгаа эсэн сахараа ашиглажээ гэсэн чинь орно. Дээд гурил 500 г гэсэн байна. Харин тийм ээ. Тэгээ 500 г гурил зардгүй юм байна. Харин тийм ээ. Тэгэхээр хоёулаа би барстаар явж байна. Бастад зарахгүй нам жог гадаа ирэх яах вэ? Наад болчих болно юм бол бодлоо татах. За болох уу? Би тэр дундаа 1 кг гурил авч болно шүү дээ. Даалгаврыг чинь биелүүлэхээр 500 г гэсэн. 500 г гурил би авч чадахгүй байна. Тэгэхээр би тэр 500 1 кг хоорондоо хувааж авч болно шүү дээ. Гэхдээ мөнгөө хоёр талаасаа гаргах чинь ялгаа байсан юм. Тийм үстэй. За болох юм уу? Урдаа хэлээдгээ би нүгэндээ хариулах гэдэг. За би хэлээч дээ. Болно гинэ. Болно гэсэн шүү. За болно гэжлээ. За түүд хоёул 1 кг гурил авчи. Тэгэхээр өөрөө 1300 төгрөгийн гурилыг үнэтэй гэсэн шүү дээ, тий өнөрөө. Оо тасалсан биш. Оо энэ эмгтээчд ингэдэг яг дуусаагүй гэхэд тасалчдгийг. Яг манай ихнэр. Яг дуусаагүй тасалчдаг байхгүй. Өрөөнд нь очиод авчих шүү дээ. Би яах вэ, чи яах вэ гэл. Навшиж байгаа юм шүү дээ. Уцаа таслаад юм. Байна уу? Грамалж авч дундаа авч болно гэж штэ. Би болно гэж байна. За түл тэрийгээ автоматар авчих шүү дээ. Дээд гурилыг түл чамдаа дахиад мөнгө ч өгч идэх үү? Тий, тэгвэл энд 1300 гэж байна. Авчих уу? За тэрийгээ мэдээ дээд гурил шүү дээ. Дээд гурил 1300-аар авчия би 1 кг. Тэгээ хоёулаа өөрөө гурил авахгүй нь шүү дээ. Тэгээ хоёулаа тэгээ хуваах нь шүү дээ. 600 хувагаал тавьчих дээ. 1300 бүгд ижлэх үнэтэй байгаа энэд байгаа. Яг үнэлээрээ. Яг үнэ тийм 1300 шүү дээ. Гэхдээ сая 1300 гэж хэлсэн. Дээрээ 1300. Гэхдээ дээд гурил бол би 1300-аар авна шүү дээ. Гэхдээ алтан даргийн 1000 тэгээ юу 1400 яриад байна. За алтан даргийн дээд гурил тийм ээ өөр газар 1300-аас доош хямдхан бий юу? Баггүй те. За яг уу. За би явлаа. За. Мянган дөрөг 1300. За 1500 гэсэн чинь 1300 хэр чинь 200 төгрөг харж авна те.
байхгүй яг адилхан мөнгө гарч байгаа юм чи хоёр бинээсээ те. За 200 төгрөг авлаа. За. Өрсөлдөгч хүмүүс гэхэд бие биедээ арай л нөхөрсөг хандаад байна уу да? Аав гиснийхэн зоргоор гурил авчдаг нь зөвдөг үү, буруудг үү? Нэвтрүүлгийн зүгээс өгсөн үүрэг даалгавар бол хоёр оролцогчдоо л үйлчлэнэ. Гэхдээ яг нийлээд гурилаа авъя гэдэг нь дүрм зөрчсөн зүйл бол биш ээ. Чимдээгийн хамтран худалдан авалт хий гэх энэ ээлдэг санааг өрсөлдөгч өнрөө яаж хүлээж авсныг тэсэн ядан хүлээе дээ. Юу л болдог болдоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типо. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман чанарыг гэртээ Гифэл брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Зуртас ирээд хоо яава. Одоо гарна. Манайх цахаад өгч. Чамд дахиад юм аа. Чи ядарч байгаа юм. My love, my darling, I've hung. Сэтгэлд хүрсэн амт. Типко. Дээд зэрэглэлийн орц найрлагатай 99% цэвэр алттай тос нь арсыг эрчимтэй нөхөн төлжүүлж үрчлээг багасгана. Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа ус нь цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллаа хийж чадахгүй болно. Ажиллаа хийж чадахгүй болохоор та ууртай уцаар тавих үедээ улсын их хурлын гишүүдийг үзэн ядарна. Үзэн ядарч юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хэдэн та илүүтэй чинтэй ив хавгүй болно. Тийм учраас чимд явахаар шийднэ. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьдын мялтас сүлдэн сүлцэн учраас өвдсөн хүн имлэг бараадаж үнтэй шинжилгээ өгнө. Үнтэй шинжилгээний хариунаас ямар нэг аюултай өвчтэй болсноо мэднэ. Ямар нэг аюултай өвчин бол асар их мөнгөний асуудалтай уулзуулна. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тул зүгээр цайраас эксрээд уу. Осприн цайртай шүлтлэг ус. Герман чанарыг гэртээ. Зуртас ирээд хоо яава. Одоо гарна. Манайх цахаад өгч. Чамд дахиад юм аа. Чи ядарч байгаа юм. My love, my darling, I've hung. Сэтгэлд хүрсэн амт. Типко. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Осприн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типо. Сэтгэлд хүрсэн амт. За өнөөдөр ярьлаа баталгаажуулж байгаа гурилаа авснуугаа баталгааж. Энэ бол ямар нэгэн дүрм зөрчөөгүй. Ягаад бол манай худалдааны төвүүд дээр ерөөсөө тийм 1 кг-ийн тийм ээ савлгаатай байдаг. Задлцал зарддаг юм байна. Мэдээж энэ хагарсан нойцны элдв энзим энэ тэнд нь байдаг л байх л та. Тэрийг хайгаад бол олох л. Гэхдээ тэр нь нөгөө бид нар кек хийх гэж байгаа болохоор тийм ээ бас чанарын төвшөнд бас болох юм уу гүм үү гэдгийг өөднөөс битори хоорондоо энэ нэвтрүүлэг одоо явуулж байгаа энэ хүмүүсээс зөвшөөрөл авч байгаа, найруулагчаас зөвшөөрөл авч байгаад тэгээ бид тэр дундаа нэг дээд гурал 1300 төгрөгөөр би худалдаж авлаа. Сая өнөрөө найз маань бас над руу яриад баталгаажуулж байна. Авч болох уу? Яах вэ гэд тэгээ авч болно гэд авсан шүү. Тэгээ бид тэр одоо хичнээн өрсөлдөгч чинь гурил дээр бол ямарсан хувааж авахар шийдсэн. За 180 төгрөг. За энэ шүү дээ. Энийг л авах гээд байгаа шүү дээ. За нэг хайсаар байгаа уцсаар байгаа тэгээд 180 өндөг олоод ирлээ. Өсвөр
Энэ залуу дахиа тийм ээ ийм өндөг гардаг юм байна. Жижигхэн өндөг гарна. Залуу дахиа юм жижигхэн өндөг. За ингээд 6 өндөг авсан байна уу? Танай мэдээллийн ажилтнтай холбогдож байгаад би ийм сайхан залуу дахианы 184 өндөг гэж байдаг юм шүү дээ, тий? Тэнийг худалдаж ирж авч байна. Хэд вэ? 1080 тий? 1080. Тэг хөндөө. 1000. Нэг уу баадаг тань энэ. 1080 юу лөө? 48. 1080 тий. За 1080 төгрөг. Энэ өндөг жижиг өндөг дандаа гардаг юм. Дотор нөгөө шармар бүх юм байгаа тий. Чанар хаяал гарах уу тий.
Гурил гуйлаж авах яриа өнрөө эмчэд ямар нэгэн эргэлзээ төрүүлсэн үү үгүй юу бүү мэд. Ямар ч байсан юмыг яаж мэдхүүгээд 1 кг гурил авчихлаа. Хашир хүн гэж хаширсан хүнийг хэлнэ. Харин энэ үйлдэл нь өрсөлдөгч чимдээд ямар сэтгэгдэл төрүүлэх болоо. Сайн байна уу? За сайн байна уу? Чимэд-Очир гэдэг би 21 реалити шоуд ингээд оролцож яваа хүн байгаа. Тэгээд одоо 6 дахь өдрөө би таны одоо удирдлагын кейк хийгээд би зарах даалгавартай явж байгаамаа. Таны хэн гэдэг үлээ? Гавыг. Гавыг тий. Нарийн бовны тоглолт тий. Гавыг ах тийм ээ. Та бол насаараа тоглож хийж гэнэ үү тий? Яг тоглож байгаа 30 жил тоглож хийж байна. Тий, энэ хоол үйлдвэрлэлийн салбарт бол 32 жил ажиллаж байна. Ер нь бол хийжсэн үү? Галтгооны ёстой байхгүй. Байхгүй. За тэгвэл би маш энгийн тий ингээд тэгсэн мөртлөө хэлбархан. За бас тэгтэй гоё. Тэгэлгүй яг уу? Би бол тэгээд тий. За тий хоёул юугаа ихтэй. За тэгэхээр хамгийн түрүүнд өндгөө чи тэр юунаас энэ бүлээн усанд өндгөө угаагаад энэ хавьд хийчих. Хамгийн түрүүнд бид нар хамгийн түрүүнд наад өндгнүүдээс наа савндаа сайхан өдөр ингэ хийчих. Тэгээд наа чин тодорхой хэмжээгээр бас жоохон халах хэвээр бас цэвэрлэгдэх хэвээр. Тий. Хөөтөн өндгөр их юм бол битэрийн нөгөө биломон жижигхэн болчихно. Тий. Нарийн бовыг хөөлөгдөг бас нэг арга нь өндгний өөрийнх нь хөөсрөх чадвараар ашиглаж хөөлөгдөг арга байдаг байхгүй. Галтгооноос хол хөндөй хоол хийх тал дээр маруухан манай чимдээ энэ удаад уран нарийн чимхлүүр ажил шаардсан кек хийнэ. Хийсэн кекээ зарж үлдсэн мөнгөө өсгөх маш том даалгавартай. За өнөөдөр бас өстой гоё нэ. Өнөөдөр бас л миний нөгөө нэг дуртай юмны нэг би бол энэ кек, торт, мортонд их дуртай. Тэгээд бас энийг хийж сурж байгаад их баяртай байна. Арай баг. За гэж хийгээд. За энэ хараа ингээд за энэ хараа ингээд хийхээр тийм бэ. Ингээ хоёр тийш нь жоох ингээ хөдлөө. Тийм бэ. Ингэж хий заяа. Заамаа. За тэгээд гурил чинь доошоо ингээ живэд яралдаа ирчдэг учраас. За энийг ингээ барьж байгаа. Наадаа тавьчаад сава барьж байгаа утгахгүй бол улам өтгөрөөд байгаа. Тэгээ би энэ 21 мянган реалити шоунд орсноор одоо би урд нь ерөөсөө огт хийж үзэж байгаагүй энэ сайхан юмнуудыг бол сурж байна. Тэгээ энэ надад амьдрал хэрэг болохоор одоо бүх юм л үзлээ дээ. Ер нь урд нь хийж үзээгүй. Одоо би кек хийж үзэж байна. Энэ бол надад үнэхээр бас их сонирхолтой гоё ажил юм. Өндгийг одоо ингээд 9 цагтаа хойлоод ингээд гоё юм 3 таган өсөө цагаан болчихно гэдгийг би одоо зөөдөлж авсангүй. Одоо тэгэхээр үнэхээр гоё болд юм байна. Тэгээ гурилдгаа зураад одоо сая ийш намайг одоо ингээд очисон газар анх удаа би хийж үзэж байгаад очисон газар багш болгон намайг магтаад байгаад айгу урам ороод нь штэ. Айгу гарын дүүтэй нэвсэлтэй байна. Дороо сурж ийн гээд наад сайн байна уу? За тэгээд ингээд явж гин. Тэгээд одоо ямарсан кекээ одоо 8 минутын дээр тавьчлаа. Тэгээ одоо удахгүй гарахаар бид нэ өнгөлж мөнгөдөөс яана. Ашгүй. Манай өнрөө маань ороод ирлээ. Өнөөдөө гурлаа аваач өгч. Мөнгөө сайн байна уу? Гурлаа аваагүйстэй хоёлоо тогснороо өнрөөдөө одоо гурлаа өгөөд 650 төгрөг авах юм байна. Гурлыг баг ордог юм байна. Тэгээ 650 төгрөг авнаа би бас. Тэ. За өдрийн мэнд. Мөнгө авах гал үзэн. Та ясаа юуны гурлаа? Алтан дээр юм уу тий? Тий. Тэгээд гурлаа. Ийм жоо орж тий 500 г гэсэн юм бол. Мэдгүй цаанаас л даалгавар юм байна. Тий би бас тэгээд юм шатах гэж байгаа юм шиг. Жага өөр юм яриад байна уу юу? Мөнгө авах гэсэн би. За. Өөр юм бодлуулад байна уу юу? Харин би sorry. Өнөөх нэвтрүүлгийн өрсөлдөгчд чинь бүр найзлаад, найрлаад хамтрагчд болчихдөг юм байна. Хэрвээ өнрөө чимдээгийн авсан гурилны үннээс арай доогуур үнээр авчихсан бол чимдээ найзынхаа голыг харлуулах байлаа. Хойд яар тохирсон шүү дээ. Тэгээд дундаа гурил авах гэсэн. Тэгээд 650-650-аар 1300 төгрөгөөр гурил авч байгаа шүү. Хоёул энэ дээр бол хамтраад ингээд одоо явхаас чараа байна да. Үлцэн гурилын яг. Үлцэн гурил нь одоо ийш болно. Болно гэсэн бүгдийг өөрөө авч болно тий. 좀 한도요. 재밌는데. 되게 좋아하는 거야. За. Хоёулаа яаж тохирсон шүү дээ. Яаж тохирсон л та гэхдээ байна уу? Хүний юмыг авч чадахгүй. За би нэвтрүүлэхдээ би ивээ залгая.
Хоёулаа яаж тохирсон тийм ээ? Уцаар ярьсан, нэвтрүүлэгт орсон тийм ээ. Би 1300 төгрөгөөр гурил авлаа гэсэн. Тэгээ хоёулаа хувааж авъя гэсэн тийм ээ. Тэгэхээр одоо би хоёулаа үнэ 1300-аас тохирсон. Би эндээс 1300-аар авлаа гэсэн тийм ээ. Тэгээ хоёулаа гуйлаад авъя гэж тохирсон шүү дээ. Тэгээ би 1300 төгрөгөөр гурил авсан байхгүй. Тэгээ та яа хэлсэн ярьснаас ингээд зөрчөөд би хүнд итгэдэг шууд би нэг хүн юм хэлхийл юм бол би шууд итгэдэг хүн л дээ. Тэгэл би тэрүүгээр авсан чинь та ахаад гурил аваадсан юм шүү дээ. Энийг магадгүй та ямар үнээр авсныг би мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр та энийг зөрүүн дээр ингээд бас зөрүү гаргаж байгаа байхгүй. Та бол би энийг 1300-аар авснаа танд хэлсэн. Гэтэл та магадгүй энийг 900-аар авсан юм бидөө би мэдэхгүй шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ нөгөө би тэрийн нөгөө нэг хоорондын нөгөө сайхан юм маань жоохон сонирхол авчлаа шүү. Тэгээ энэ гурил хийж. Энэ гурил 1300 авсан юм уу? 1300 авсан байсан. Тэгээ тэгвэл ялгаагүй л дээ. Би харин энэс хямдхан авсан. Эд баг эдгээр эдгээр итгэлгүй харагдах хүмүүс байна уу? Мэдгүй одоо би бол эдгэрд итгээд байгаа шүү. Яг 1300 авсан уу? Яг 1300. За тэгвэл бид хоёр нийчээ. Тэгвэл энд бол аль талаа гонгоодох юм байхгүй. Одоо сэтгэл хэвээрээ. Хэвээрээ. Би одоо надаар 1300 авсан өөрөө 900-аар гол авсан байна. Бачимтаа шууд игээд гороо авсан гэсэн. За хөвчөөдөө сонсоо ирэж чад тэгвэр тайвш. За баярлалаа. Яг хэсэгхэн хугацаанд амар өөс батдаг шин. За тэгвэл тэгээд би эдний үнийг асахгүй. Тий, за одоо би ажилдаа. За би багштаар очиж ажил дээр орё да. За тэгээ 1300 авсан биз? Одоо шууд бичихөө. Чи өөрөө бичиж үз. Болж байгаа тэгээ шууд бич. Харж байна уу? Урд үлгэрээс нь барь бичээрэй. За. Тий. 21,000. Хүн хэлхээс нааш, цаас чичхээс наашгүй гэдэг дээ. Чимдээд заагаад, сургаад, чиглүүлээд өгвөл хийж чадахгүй зүйлч гэж бараг алгадаа. Түүний хийсэн энэ бялуу ямар амттай, гоёмсог чимэглэлтэй хардаа. Монгол газар шороонд дургуулсан Монгол гүзээзг нь түүний бүтээлийг уламж амттай харагдуулж байгааг нуух юм. Чимдээгийнхээ гарын бялууг чандаман жимс гэж нэрлэлээ шүү. Их мундаг хурдан султ юм байна гэж. Би За баярлалаа. За баярлалаа. За бас ахтаа бас баярлалаа. Тэгээ одоо ер нь бидний социализм үеэс одоо ингээд тэр төрийн зардлаар ингээд мундаг одоо таны үеийн усууд ингээд сайхан суралцаад мэрэгжсэн байгаа. Одоо таны ийм сайхан мэрэгжлээ тийм ээ залуу үедээ үлдээгээд багшлаад өнөөдрийн хүртэл одоо залуу тогоочдыг бэлдэж байгаа. Таны энэ сургууль хүмүүжүүлэх болон тийм ээ таны ажил төрөлд сайхан аж аргал, сайхан амжилт бүхнийг хүсээрэй. За баярлалаа. За баярлалаа.
За маш сайн сурлаа. Маш тий. Хурдан сурж байна. Баяр хүргэе. За баярлалаа. Тий. Дажгүй болсон уу гişэ? Гоё болсон харин. Тэгээ энэ мэндээгээ энэ Юусоо давцаж үзэхгүйгээр шууд хийж байгаа байхгүй тий. Энэ минь ч одоо ингээд нөгөө ингээд хааны дитэм малгай шиг л болж байгаа. Тийм ээ. Хажууд манжуудлаар ингээд зайтай ингээд орон зайтай 3D за өөрийгөө магчлаа. За одоо энийг хайрцагтаа хийгээд дараагийн одоо ажил маань одоо энийгээ би хамгийн дээд нь 10,000 төгрөгөөр борлуулах хэрэгтэй. Энэ бол хангалттай 10,000 уул нь лимит нь 10,000 болсон болохоос би нэг бол 25-30,000-аас борлуулж чадна. Гэтэ лимит нь 10,000 болоор хамгийн азтай худалдаа авагч нь 10,000-аар худалдаж авах байхаа.
Туршлагатай гэрийн эзэгтэй хувьд бялуу хийх тиймч ядаж цөхөөд байх ажил биш нь ойлгомжтой. Хамгийн гол нь хийсэн бялууга худалдаж мөнгө өсгөх нь чухал шүү дээ. Энд нэг зүйлийг үзэгч та анзаарсан бол мастер тогоож ган хуйг, шоколад, тортны крем зэргийг гаргасныг тооцвол энэ бялуу ердөө 3-аас 4,000 төгрөгөөр л бий болсон. Тэгэхээр үзэгч таач гэсэн хийгээд үзээрэй гэж зөвлөмөр байна. Харин оролцогчид энэхүү бялууга 15 минутын хугацаанд худалдан борлуулах үүрэгтэй. За даалгавраа биелүүл энийг одоо би 15 минутаар юу зарах хэвээр, торта зарах хэвээр. Самин би нэг 21 мянга реалити шоунд орж байгаа. Би энэ өөр сая би нэг юуг нь 21 мянга утсаар түглэж яах юм то. Кэс нэг 21 мянга реалити шоунд орж байгаа байхгүй юу? Тэгэд энийг би нөгөө 25 мянга төгрөгийн торт хийшээ. Тэгээ би 15 минутад нөгөө нэг 10 мянгаар зарах хэрэгтэй байхгүй юу? Та миний тортыг аваад 10 мянган төгрөгөөр аваач. Энэ 25 мянга төгрөгийн торт би дөнгөж сая хийсэ. Тэгээ би энэ 15 минут дотор би энэ 10 мянга төгрөгийн тортыг зарах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ та нэг орой гэртээ миний хийсэн тортыг 21 мянга реалити шоуд игээд би сая ахлах тогоочоор ингэж заалгаад гоё юм торт хийсэн юм 21 мянга реалити шоу гээд. Энийг 10 мянгаар аваад орой гэртээ хүүхдүүдтэйгээ сайхан ингээд энийг нэг хэрэглээрээ гээд 10 мянган дээр авч тусалаач. Болох уу? Тэгж яахгүй даа. Тэгж яахгүй. За. Самэн би 21 мянга реалити шоунд орж байгаа байхгүй. Тэгээ энэ тортыг би сая 25 мянга төгрөгийн тортыг зардаг тортыг би 10 мянгаар зарах чинь л да. Тэгээ та энийг 10 мянгаар энийг би нэг 15 минут дотор зарах хэрэгтэй байгаа. Энийг 10 мянган төгрөгөөр аваач. Би энийг одоо нөгөө сая би өөрөө ахлах тохоо чинь тийм ээ зааврын дагуу энэ тортыг хийсэн. Энэ дотор 21 мянга гэд бичсэн байгаа. Энийг та аваад тэгээд гэртээ сайхан өөр хүүхдүүдтэйгээ нөхдөөгөө сайхан хэрэглээрээ. Тэгээд 10 мянга төгрөгийг авч болох уу? За ашиг баярлалаа. Энэ би өөр аюу гой гараа гаргаж ирсэн шүү. Тий аюу гой гараа гаргаж ирсэн шүү би нэг. Тий 25 ТV 21 мянга ингээд цэцэгтэй би нэг сая ингээд өөрийгээд хааны титэм малгай болгож хийсэн байхгүй. Гоё болсон байна уу? Тэгээд анх удаа би энийг өөрөө хийж үзэж байгаа байхгүй. Тэгээд энийг одоо хийгээд байна. Та одоо би эхний нэг хүнээс асуугаад авсангүй. Тэгээд хоёр дахь хүн та одоо тэгээ орой гэртээ гэр бүлтэйгээ сайхан үр хөвгүүдтэйгээ миний хийсэн тортыг сайхан амтархан зоглоорой. За баярлалаа. За баярлалаа. За ажилд нь амжилт хүсье. За би ингээд за баярлалаа. Би ингээд 21 реалити шоуд ороод би сая ингээд ахлах тогоочийн зааврын дагуу өглөө боссоод тэгээд даалгаврын дагуу би энэ торт хийлээ. Тэгээ энэ торт маань бол одоо ингээд зах зээл дээр бол нэг 20-25 мянган төгрөг зарагддаг гэсэн. Тэгээ би нэг одоо нөгөө хамгийн дээд лимит нь 10 мянган төгрөг болохоор би энэ сайхан бүсгүүд тийм ээ өнөө өчрөө хэлээ. Тэгээ тортоо би борлуулж чадлаа. 10 мянган төгрөгөөр борлууллаа. За баярлалаа. Амжилт гоё шүү. За. Чимдэрч хийсэн бялуугаа сансныг бодвол маш хурдан борлууллаа. Харин авсан бүсгүй маань манай хүнийг өрөвдөөд авчих уу? Аль эсвэл камер хараад сандар уу? Бүү мэдээ. Ямар ч л байсан 10 мянган төгрөг оролцогчийн халаасанд орлоо.
Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типко. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман чанарыг гэртээ Gifel брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Осприн. Зуртаа ширээний хоог яваа. Одоо гарна. Манайх цахаад өгч. Чамд дахиад юм аа. Чи ятарч байгаа юм. Oh, my love, my darling, I've hung. Сэтгэлд хүрсэн амт. Типко. Герман чанарыг гэртээ Gifel брэнд. Дээд зэрэглэлийн орц найрлагатай 99% цэвэр алттай тос нь арсыг эрчимтэй нөхөн төлжүүлж үрчлээг багасгана. Байгалийн ичидийг таны гоо сайханд. Nature Republic. Грантнаас холбоод кино шиг усуу. Осприн. OS 28. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн ичидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Осприн. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман чанарыг гэртээ Gifel брэнд. 29 жилийн хугацаанд энэ хоёр нам ингээд ээлжлэл гараад энэ тэгэл дэндүү л одоо нэг тийм нэг би түрүү урд нь хэлжсэн тийм ээ баян хүн гэж бол баялаг бүтээгээд нийгэмдээ оролцдог хүнийг хэлдэг. Тэрнээс биш нийгмийн баялагаас тийм ээ цомслаад тэгээд баян болсон хүнийг бол баян хүн хэлдэггүй гэдэгтэй адилхан тийм бас энэ дээр байгаа усуд маань одоо дэндүү юм нэг тийм хонцын сэтгэлээр л хандаад гэж санагдаад байна шүү дээ. Биднийг удирдна, биднийг одоо урагшлуулна, сайхан болгон гэж одоо ингээл янз бүрийн сонгуулаар ингээл гарч ирдэг тийм ээ. Гэхдээ яг үүндээ бол ингээл гарсан хойноо ингээл байгаа байдал ерөнхийдөө хийж байгаа үйл ажил бүхэл юм ингээл нэг тийм хонцын сэтгэлээр л нэг өнгөтэй болохгүй бол нэг тийм одоо бид нар дийл боллоо шүү дээ. Тэгэл одоо ингээл хоёудлогоо юу болов, тавандлогоо юу болов, энэ олон эцэнцүүд юу болов тийм ээ. Энд чинь тэгэл ард түмний өмчгөл одоо яаж яагаад баяжчихсан тийм нэг улсууд л улс төрд ордог юм байна. Ер нь л тийм болчлаа л да ерөөсөө тэгээд одоо энийг бол өөрчлөлт хийх хэрэгтэй. Ямар нэгэн орны одоо 4% нь л одоо энэ жагсаад нэгтгэхэд одоо энэ өөрчлөлтийг авчдаг гэж байгаа шүү дээ. Тэгмээр бид нар бас ингээд дэндүү хүлцэнгүү бас ноомай бас дэндүү юу байна л да. Тэгээд өнөөдөр яг миний карманаас ингээд хин нэг карманаас мөнгнөөс нь авахд бол ууралдаг нэ цаагаараа далдуураа тэрнээс нь хит дахин их мөнгийг ингээд хулгайлж яхад бол тийм ингээд чимгүүл байгаад. Энийг үгээрээ би бод ямар нэг юм одоо нөгөө юмд дөрхирж байгаа юм биш л те. Гэхдээ бид нар бас хэлэх үедээ хэлээд ярих үедээ яриад тэмцгүүдээ тэмцээд одоо гадаад бол одоо ингээд зүгээр нэг маш жоохноор л одоо бензин өвн нэмэхэд л одоо бүгд ажил дуу нэг төр ажил хийж шүү дээ тийм. Тэгэхээр л одоо
бид нар чинь бас нэгдгүүдээ нэгдэх хэрэгтэй байна. Тэрнээс тэр популизм ч гэдэг те тэгээд нэг дээр үе бид нар чинь хөгжих хэрэгтэй. Дандаа хөгжиж байгаа бол хөгжлөөд агаар бид нар яг хөгжлийнхаа гормоор явах хэрэгтэй. Тэрнээс яг хуучны тэр популизм даад одоо ингээд хийд юм ингээд хүмүүсийг хөөргөөл бужигнуулаад ингээд их нь бол тийм ээ бидэнд бол явах гарч биш л те. Нэгтгэл өстой гэж би боддог шүү дээ. За ингээд өнөрөө бэлугаа аваад баян хошууны эцсийн бодлыг зорилоо. Амжилт хүсье. Гэхдээ хүмүүс гар дээрээс тэр тусмаа хүнсний зүйл худалдаж авах болоо да харж л бай.
Монголчууд маань бие биедээ ямар их тус дэмтэй юм бэ гэдгийг энэ хоёрын бялууны 8-аас харж болохоор байна. Өнөрөг минь ойлгож, гараа гаргаж хийсэн бялууг нь худалдаж авсан танд нэвтрүүлгийн зүгээс баярлснаа илэрхийлье. Сайн байна уу? Тэгээ 21 реалити шоуд орж байгаа. Та 500 төгрөг таарах юм юу вэ? 500 төгрөг. Тэр кофе л энэ манту авсан чи манту чинь 400 юм байна. Манту бууд чинь 700 юм байна. Тэгэхээр би чадахгүй болоод. Тэгэхээр би кофе сайхан кофе авъя. Миний 500 төгрөг таарах юм бол кофе л би хамгийн гол нь өглөө гарахтаа нөгөө салгалтай чи нөгөө хийсэн хоолоо мартчих. Тэгээ орой одоо ингээд энэ фитнестэй явчаад шууд одоо буудлаар очиод хоолоо идэгээс одоо өнөөдрийгээ 500 төгрөгөөр би нэг сайхан кофе аваад нэг сайхан сэргэж аваад фитнестэй орлоо. За баярлалаа. За өнөөдөр 500 та кофе авч уулаа. Эртхэн одоо өрөөндөө очиж юугаа яа. Гурван задлт юм бол гэж. Эртхэн очиж одоо өрөөндөө очиж хоолоо идэхгүй бол тэгвэл фитнес одоо хөнгөн ихгүй болохгүй юм да. Би ерөөсөө кофе уудаг. Би ерөөсөө кофе идэр уудгүй. Гэтэ одоо кофегоор одоо сайхтай кофегоо уугаад жоохон сэргэж аваад юм ичэндээ. Чимдээ оролцогч өдөр тутмын 500 төгрөгөөрөө санаанд багтмааргүй өвөрмөц зүйл худалдаж авсаар л явна. Өнөөдөр л ихэд огт кофе уудаг хүн оюутны цайны газарт кофе уугаад сууж явах жишээний. Тэ яг хөө нэг л одоо уралдаж байгаа юм чинь бас 500 төгрөгөөрөө уралдаанд оролцъё хөө. Би Чимэд хичээлээ бараг 10 гаруй жил болчлаа. Контенттэй алгаж спортлын доор анх чим тэнд айгу эрчтэй идэв гэсэн. Тэндээс явж эхэлсэн. Тэгээ одоогээ бол 10 гаруй жил болчлаа да. Тэгээ би уралдаан тэмцээнд орох зорилготой биш. Зүгээр өөр эрүүл мэндэ бодоод тэгээд эрүүл мэндийн төлөө бас гэр бүлдээ эрүүл аав эрүүл нөхөр байхын төлөө бас хариуцлагатайгаар ингэж банк фитнест явдаг шүү дээ. Нэг жимэг бол ер нь тэгэл нэг цаг 30 минут л ерөөсөө ирчдэг. Манайх жим дээр ирж ажил бэлтгэл сурвал хийн ихээр ингээд нэг дасал игээл уул нэг таслаас нэг 30-аас 1 минутны хооронд амрах хэрэгтэй байдаг. Тэгэл 30 секундээс одоо 1 минутны хооронд амраад дараагийн тасал руугаа орж ирэх хэрэгтэй. Тэрийн хооронд бол нөгөө урд нь орсон тасалын 30 маань хөрөөгүй байдаг. Тэгээ залгуулж орохгүй маа ихэнх залуучууд маань донд нь айгүй их цаа авдаг, хоорондоо их ярьдаг, бизнес, фитнес тэгээд зорилго нь бид нар мөнгөө төлөөд тийм ээ. Цаг заваа гаргаад фитнес ирж байгаа болохоор бас яг л тэрэндээ зориулагдсан хөдөлгөөний дасгалыг яг зөв багшийн зааврын дагуу хийгүүл үр дүнтэй байна. Нэг нь бид нар мөнгө зараад цагаа заваад ирж байгаа юм чинь үр дүнтэй өнгөрөх нь чухал л та. Өнөөдрийн хувьд бол өсөх гэдэг үгийг би хэрэглэхгүй гэж хичээсэн ч өдрийнхөө хоолыг мартаад байсан. Би чинь жоохон бодлоо дандаа л намаа гаргахад л эхнэр маань хүүхдүүд маань тэрийг авсан уу, энийг авсан уу гэх ер нь жоохон тийм саландуу хүн л дээ. Тэгээ тэрийгэ мэддэг байнга л. Өнөөдөр тэгээд нөгөө та нартай найдаад хоолоо авсан багсан чи хоёр гарт нөгөө ивент итгэж байгаа жуусыг Осбринг брэндээ усыг барьж байгаа болгоо нөгөө хоолоо мартаад гаргаадчих. Тэгтээ яг сая нэг кофе уучлаа 500 төгрөгөөр тэр чинь болж байгаа сэргээж байх. Би ч ер нь кофе мафи уудгүй л дээ. Ерөөсө сураачгүй. Тэгээ сая кофе уугаа жоохон сэрэх болов гээд кофе уучлаа. Одоо энэ жоохон хотод харжхан жил байна. Гэтэ өнөөдөр хөнгөн одоо мөрний таслаа халаагаад гарны дасгалаа хийгээд тэгээд дуусгана. Тэгээл буудалтай очиад сайхан. Өнөөдөр чинь бид нар чинь нөгөө нэг өдөн гүрдэг яаж ажиллах тухай бүгдээ бас ажлын зөвлөгөө өгж байгаа шүү дээ. Тийм болохоор тэрийг бас хийгээл тэгэл тэр зөвлөгөөнөөс өмнө хоол идэх юм шүү. Та өдөрт ердөө 30 минут идэвхтэй хөдөлгөөн хийснээр илүү дэлжин, таргалалт, чихрийн шижин, зүрх судасны өвчин зэргээс урьдчилан сэргийлж чадна гэд боддоо. Алхах, гүйх, аэробик хийх, усан цэлэх, бүжиглэх, ууланд алхах, сагсан бөмбөг тоглох, фитнес хийх, гантел өргөх бүгд л идэвхтэй хөдөлгөөн болно. Өнөө үед фитнесээр хичээлэх хүний тооч нэмэгцээр байгаа билээ.
Та ч гэсэн биеийн галбар, эрүүл мэндэд анхааран фитнес клубт хичээлж эхлэх гэж байгаа бол манай оролцогч Чимдэгээс заавар зөвлөгөө чөлөөтэй авч болно гэсэн шүү. Гэтэ ямар ч байсан би даалгавраа биелүүлээд 10,000-аараа бялууга борлуулсан. За өнөөдрийн тооцоо маань юу болж байна? За усаач уух завгүй гүйсэн өнөөдөр. Ус үнэхээр хэрэгтэй юм шүү. За одоо 6 цагаас өмнө. За одоо энэ дашрамт хэлэхээрээ би нөгөө мэрижийнхаа галбиржуулагч боож байгаа өдөржингөө өмслөө. Ер нь одоо дасчаад бараг шүүн унтахтаа хүртэл тайлахгүй унтах гэдэг юм шүү. Ер нь ингээд 6 хоног өмслөө. Үнэхээр би дэвтэйхэн аятайхан байна. Тэгээд намайг харсан ч юм уу таарлцсан хүмүүс маань бас царай шингэрлээ гэж хэлээд байгаа. Тэгэхээр эн чинь бас дааврын бас өөрчлөлт өгөөд бие махбодод бас эрэг нөлөө байна. За тэгээд нөгөө хөл даарахаа болсон. Анзаарч байгаа бол би дандаа л одоо хөлнөсгөн яваад байх юм тий. Нуруу өвтгөө болцсон байна. Тэр нуруугаар татаад байдаг энэ бассейнтайгаж холбоотой бас энэ бодитойгож давхар холбоотой ч үж магадгүй л. Тэгээд амтны хувьд бол маргаангүй гоё болно. Яагаад гэвэл тэр чинь шоколад байгаа. Шоколадны амтыг бүгдээрээ л мэднэ тийм ээ. За тэгээд сайхан гүзээлзгэн байгаа. Тэр өнөр нь хүртэл өнөрччихлээ шүү дээ ер нь бол. Гэхдээ өдөр би бас тэр бялууга хийж явахдаа за нэгдүгürt нөгөө хамгийн бас л нөгөө мэдгүй юмнаас л хүн айж ийн гэдэг чинь бас л давтагтаад байгаа байхгүй юу. Нөгөө торт бүрхтэй бол би бол мэддгүй учраас бас муухай бүрчих болов бүрч чадахгүй болов гэсээр байгаа л зөвхөн кекс тэгэл одоо хүүхдүүдэд дайлаад торт хийдүүч чаддгүй байсан. Гэтэл ерөөсөө л торт гэдэг чинь кремийг зөв гоё бүрээд дээрэс нь гоё зөв чимэглэх нь л чухал юм байлээ. Тэр нөгөө нэг ийм ухсуурныхаа ач холбогдлыг би ойлгосон шүү дээ. За одоо ийшгээ. Давуулахгүй тулд одоо энэ нэг хумдаг гэд ийм сайхан гамбаз байгаа юм да тэгээд. Одоо л дасч байна. За тэгээд маслын шарчвал салаад болчихно гэж бодоод нөгөө нэг алдартай сүүлний годонгоос баг зэрэг хэрчээд жоохон махны амт оруулчихна. За мэдээж тэгээд төлөхгүй тулд дээрээс нь жоохон масл хийгээд харин энэ дээрээ би нэг луун хийх үү байх уу цаа. Луун гэж хэрэггүй дээ. Нөгөө л жоохон баг зэрэг давс, баг зэрэг перц өөр янз бүрийн амтлагч байхгүй. Зарим нь ингээд нэвтрүүлэг хараад байхад нөгөө нэг заавал нөгөө нэг л махны амт оруулах гал жижигхэн бульон авцсан явж байгаа харагдтiin. Тэгээд тэр чинь дотроо нөгөө нэг бас л нөгөө нэг хүний биед хэрэггүй тэр илүү нөгөө одоогоор нөгөө үүс шиг л тийм бодиснууд яваад идэм шүү. Юмыг зөөлрүүлдэг амт оруулдаг. За одоо энэ дээрээ би сайхан маслаийнэ. Надаа юу л вэ? Масла. Ер нь би ихтэй энэгээр яагаад хураагаад байгаа юм гэхээр нэг хайлм кичил гэж бодоод байгаа юм да өөрөө. Тэгээ юу ч гэсэн энэ тогоо хайруулын тавг индукцийн плитгтэйгээ танилцчихж өрөн гүц танилцсныхаа дараа тэгэл нэг нам хайлм хийгээл сонгонтой юм уу луунтай гамбир хийнэ гэж бодоо тийм. Одоо би яг нэг 4-6-гийн хооронд л хоол идэх байгаа шүү дээ. Ерөн за 5-6-гийн хооронд. Тэгээ орой хэрвээ үлсмөр санагдах юм бол жуус уучж байгаа. Ер нь бас одоо нөгөө хоол үлдээгээс сурцсан. Тэгэхээр нөгөө бүтэн идэггүй сая одоо ингээл амсангаа идэл дээж идээд дуусч байгаа адилхан. Энд чинь баг зэрэг үлдгэл багт. Хоолны хувьд өнрөө эмчтэй яриад байх зүйлгүй. Өдөр болгоно л өөр төрлийн хоол. Давхар ашиг тустай эрүүл мэндийн зөвлөгөө өгсөөр л байгаа. Үлдсэн өдрүүдийн хоол хольцч янзтай байх нь дамжиггүй юм аа. Ер нь хүний биед заа өглөөний 4-7 цагийн хооронд тэгээд орой 4-7 цагийн хооронд заавал ийм нэг хиншүү хярвас гаргасан түлж мүлсэн тийм ээ хий дарах гэсэн ийм хоол хүнсний зүйлүүд хэрэгтэй байд юм билээ. За энэ типко жуус бол надад ёстой энэ 21 10 хоног дотор л надад ганц аминд орж байгаа. Типко жуус Osprey брендийн
шөлтөг ус бол надад бас хань түшиг болж байна. Энэгээр бол ерөөсөө ямар ч өлсгүйгээр ингээд амин дэмээ аваа яваадахаар бас ямар ч яваалах юм. Энэ жуус маань болохоор тэ мах өөх тос их иддэг хүмүүсийн бүдүүн гэзний үйл ажиллагааг дэмжиж хөрвүүлзэх хөдөлгөөнийг одоо сайн болгоод хорыг гадагшруулдаг гинэ. Уур нь одоо ингээд дөрвөлсэн би 70-80 сая малтай, 3 сая хүн амтай тий 70 сая малтай ийм том газар нутагтай байгалийн баялаг зөндөө тий ийм хүн хэдхэн 3 сая хүн амыг хатай тухтай амьдруулахад одоо нэг их ухаан шаардаад нэг гоцгоод юм байхгүй ч жоохон сэтгэл гаргах юм бол тийм ээ боломжийн амьдруулах боломж л байгаа. Тэгээ нэг сэтгэл дутаад энэ өсвөл нэг 4 жилээр хонцын юугаар л байгаад нэг тийм арай л нэг болохгүй л ах шиг байна. Тэгээд бас л одоо ингээл улам л улс төр маань ирүүлж яйл байна те. Одоо ингээл ерөнхий сайд маань, ерөнхийлөгч гэдэр маань ингээл бидний одоо хэдэн жилийн хугацаанд одоо энэ авилгал хайл хахуул одоо энэ бонус лобби гэх мэтлэн одоо энэ төрийн түвшинтийн хийдэг одоо энэ бизнесийн ямар нэг юмнуудыг бол хааж боогоод одоо жижиг дондроо үйлдвэрийг гаргаад тийм ээ гэх мэтлэн ингээд энэ алдаа оноонуудыг өөртөөсөө хайж байгаа нь бол надад таалагдаад байгаа шүү дээ. Тэгээ хамгийн гол нь тийм ээ манай ерөнхий сайд маань бол тийм ээ иргэдийнхээ дуу хоолойг сонсож гин гэж бодоод байгаа. Иргэдийнхээ дуу хоолойг сонсоод бас тэрэндээ ажил хэрэг болоод байгаа нь надад их тааламжтай санагдтыг. Гэхдээ одоо ярих нэг өөр тийм ээ энийг одоо биелүүлэх нь л их чухал. Тэгэхээр одоо яаж биелүүлэх үү гэдгийг л одоо харж тэгээ биелүүлэх байхаа гэж одоо их найж байгаа шүү дээ. Урд нь бол тийм ээ ерөнхий сайдууд яг ийм чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж ирсэнгүй тийм ээ болон бүтэнлгээл байдаг байлаа. Тэгэл одоо бол энэ ерөнхий сайдад итгэж байна. Ер нь би өөрөө улс төрч хүн биш. Би бол бизнесмен хүн болохоор бас энэ улсын нэг иргэн хүн болохоор ямар нам засаг гарах нь хамаагүй ерөөсөө тэр засгийн бодлогот тийм ээ уялдуулан өөрийнхөө төлөө бас сэтгэлээрээ л одоо тусдын болох юм шиг л гэж боддог. Би бол нам бус тийм ээ ямар нэгэн улс төр элдвэн янзын дэмждэггүй бизнесмен хүн. Тэгээд ямар ч нөхцөлд одоо тэгэл одоо улс орныхын төлөө, ирээдүйн төлөө ажиллаж амьдарч байна л гэж би өөрийгөө боддог шүү дээ. Тэгээд бүгдээ ийм байгаасаа болж өгвөл нэг бити талцаасаа 3 сая хүн ам хоорондоо эвтэй нартай байгаад ингээд байгаасаа гэл хоёр нам маань хоёулаа л одоо Монгол улсаа сайхан болгоно гээл гэх юм биш үү. Тэгээд одоо тэгээд нэг нь муу, нэг нь сайн гэхгүй тэгэл дандаа сайхан болгоно гэх юм. Тэгэл одоо явж л байх одоо тэгээд бүх юм сайхан болно гэл сэтгэлдээ баясаал тэгэл ажил төрж амьдрал байцгааж энэ тэгэл улс төрчдөө бас амжилт хүсье тийм ээ. Монголчууд яагаад ядуу амьдраад байгаагийн шалтгааныг л олж. Тэгвэл амьдрал аандаа дэвжиж дээшлээд л ирнэ. Наазах нь бид ааруулаараа чипс шиг дэлхийд танигдсан нэгэн брэнд гаргахад л олон зуун малчин айлыг тэжээх боломжтой гэд боломж бололцоо бидэнд байна. Уулуурхаа бол ухаад дуустдаг баялаг. Харин үндэсний үйлдвэрлэл дундаршгүй, дуусашгүй. Энэ бүхэнд чимдээ маань сэтгэл завнаж ил явна да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типо. Сэтгэлд хүрсэн амт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Герман чанарыг гэртээ Гифэл брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч технологийн дэвшлиг таны эрүүл мэндэд Осприн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Типо. Сэтгэлд хүрсэн амт. Арьс арчилгааны 10 алхмынхаа дагуу тусан цэвэрлэгээ эхэлж хийж будгаа эхэлж арилгаж аваад дараа манай Nature Republic-ийн надад хөөс өгсөн гэж байгаа. Энэ ногоон цайны хандтай хөөсрүүлэгч, нүүр цэвэрлэгч. Энийг хамгийн гол нь яах ёстой гэхээр шанаанаас эхэлнэ. Духнаасаа эхэлнэ. Хавраас эхэлнэ. Нэрөө эхэлнэ. Тэгжээж дараа нь хацрынхаа эрс рүү орохгүй бол юу ч нөгөө нэг баг бахта 2 гараа савндал хацраа ингэх юм бол хацрын эрс чинь тэгээд нингэрсээр хагаад сүултээ шингэнгүй буюу
чийггүй болоод тэгээд унжиж ирдэг гэж байгаа шүү дээ. А энэ ногоон цайны хандных нь цэвэрлэгч маань бохирдолтой эсрэг гэж байгаа. Тайвшруулна, антиоксидант нөлөөтэй. Тэгэхээр нүүрний хамгийн товгор хэсэг болох шанаа буюу T-зон дуух хацар юм энэ шанаагаараа эхэлж төрөж цэвэрлэх хэрэгтэй юм лээ шүү. За одоо тэгэл энэ нүүр цэвэрлэлтэйгээ сураал андаа сураад байгаа. Тэрвсэн бол бүрэн гүйцэж чад. Солонгост л байж ах чи одоо тэр үйлдвэрт ажилтдаг 70 нас гарцсан, 60 гарцсан, 80 хүрж байгаа ажиг маань үйлдвэрийн ажил 7 цагаас эхэлдэг бол хар өглөө 4-5 цагт босоод зүгээртээ бараг цаг хагас 2 цаг шахуу нүүрөө цэвэрлээл дарааллынхан дагав бодог шонгох тэр одоо тоник моник эссенц эмульс тос тэгэл крем пудр тэгээ хуурай пудр мат тэгжиж өстэй шаазан шиг цав цагаан цэвэрхэн арьстай болоод тэгээ сарда нэг удаа заавал арьсаа амраадаг гэж байгаа байхгүй юу. За дараа нь би чийгшүүлэгч тоосон усан суурьтай аква тосоод хүрхнэ. Өнөөдрийн мөнгө өсгөх даалгаврыг хоёр оролцогчид маань маш сайн гүйцэтгсэн. Худалдан борлуулах тал дээр хурдан шаламгай байж эхний 5 минутанд л 10,000-аар зарж мөнгөө өсгөд авсан шүү. Хоёр оролцогч гурил авахдаа үл ойлголцсноос болж бие биенээ эвгүй байдалд оруулсныг тооцвол ив найрамдалтай өнөөдрийн дугаарыг өндөрлүүллээ. Маргааш иргэн уулзъя. Сайхан амраарай. Маргаашийн дугаараар өндөр үеийн микроб лабораторид мэргэжлийн ажиллаа хийж үнэтэй зөвлөгөө өгөхөөс гадна хүн байхын учир найз нөхөрлийн үн цэнийн талаар үнэтэй сайхан сургамж ярих болно. Харин чимдээ маань уул хадар аялахын ач тусын талаар танилцуулна. Ингээд улам сонирхолтой үйл явдлууд үргэлжлэндээ